аялагч хүлээн авдаг Монголын хувьд цаашдаа жуулчдын тоог 1 саяд хүргэх зорилго тавьж байна. Энэ жилийн хувьд аялах таатай нөхцөлийг бүрдүүлэхийн тулд аяллалын маршрут гаргаж байгаа юм аа. Монголчууд жилдээ 300 орчим мянган аялагч хүлээн авч муу орчмын орлого олдог. Зарим жилүүдэд жуулчдын тоо буурч энэ хэрэг орлого буурсан ч үе бий. Гэхдээ Монголоос жилдээ 1 сая жуулчин 1 тэрбум амрикт доллар орлого олох хэтийн зорилготой юм. За одоо аялал жуулчлалын улирал ихсэнтэй холбоотойгоор энэ жилийн төлөвлөгөө гарсан байна. За одоо салбар яам дээр аяллалын маршрутыг гаргахаар ажиллаж байгаа юм байна. Батлагдсан маршрутын үрэнд аюулгүй байдал, үйл ажиллагааны стандартыг Монгол Улсын засгийн газар хангам батлагдаагүй маршрутаар явж байгаа асуудалд орох зардал гаргасан нөхцөл тухайн аяллалыг зохион байгуулагч болон тухайн аялалд оролцогчнор одоо зардлыг одоо буцаж нөхөн төлөх ёстой гэсэн үндсэн зарчим философиор явж байгаа. За Монголд ирж байгаа аялагчдын 92% нь Улаанбаатар хотод дайран өнгөрдөг гэх судалгаа байдаг. Ихэвчлэн жуулчдын хувьд өөрийнхөө аяллалын хөтөлбөрөөр явдаг бол харин ингэж аяллалын маршрут гаргах нь аялагчдын цаг хугацаа хэмнэх Монгол орны өнцөг, шинж чанарыг мөн сонирхож байгаа газраа төвгүүхэн сонирх боломжийг олгож байгаа гэсэн үг юм а. Түншлэн орон нутгад байгаа гэр амралтын газрыг зайлшгүй био арийн цэвэр өрөөтэй болгох чиглэлийгч мөн өгч байгаа юм байна. Таны мэдээллийн мөрөөр